хэрхэн санхүүгийн мэдлэгтэй мөнгөөрө хариуцлагатай хүүхдүүдийг өсгөх вэ? Миний хувьд бол аюу сонирхолтой сэдв яваад байх юм бол миний дутагдал өөрөө тэр байсан. Тэгэхээр манай ээж бол суурийг сайн тавьж өгсөн. Бусад ээж нэрээс ингээд бодоход надаа ном авч өгсөн, анхааруулсан. Манай ээж өөрөө санхүүгийн чиглэлээр ажилладаг байсан. Офицер офицаны тухай ярьж ирсэн. Тэгээ 13 настай манай ээж манад бас баян ави одоо өгсөн. Тэгтээ нэг юм байгаа. Ном уншаад ухамсар суудгүй юм байна. Ном уншаад бид нэр үлтэл хийдгүй юм байна. Тэгээ би яг адилхан ээж шиг. Тэгтээ арай эрт. Хүүтэй 11 настай байхад худлаа ирсэн. 9-10 настай байхад баян ави одоо уншуулсан. Rich Dad Poor Dad, Robert Kiyosaki. Тэгээ манай хүүхдээ яг начиг яг адилхан дуурсан. Би мэднэ, би чаднаа. Тэгтээ эцээ эцээ чатаагүй. Тэгээ би өөрөө 30 хэдэн настайгаа офицерны ард гарсан миний хувьд айгүй харамсалтай юм шиг цаг алдсан. Тэгээ энийгээ би хэрхэн засах боломжтой юм бэ? Хүүхдээ энэ 20-30 настайгаа мөнгөний зовлонтой болохгүй тулд би яах ёстой юм бэ? Тэгээ мөнгөний зовлонгүй байна гэдэг чинь миний хувьд айгүй том тасгалал, амьдралын айгүй том нэг амжилт. Тэгээд энийг суулгая гэсэн одоо мөрөөдөлтэй, зоригтой, тэгээ хүүтэй цуг энэ дээрээ тулч ажиллаад энийг жижигхэн баримт кино болгосон юм. За тэгээд хэдүүлээ хамт харчих. 2 долларын өмнө энийг YouTube, Facebook дээр тавьсан. Тэгтээ англи хэл дээр. За англи хэл дээр одоо угаасаа явна. Тэгтээ тэгээд дундуур нь би завсарлаад коммент өгчих. За. За. Rich Dad Poor Dad aka Robert Kiyosaki said rich people don't work for money. They make money work for them. But since I don't have that much money, I'll make some money first. Манай хүүд бол $200 хөрөнгөлүүлсэн байгаа. Тэрнээс илүү хүмүүс байхгүй. Тэгээ $200 хөрөнгөлт хийх юм бол угаасаа нэг хөсвөртөө өгөөж авахгүй. Манай хүү тэр ихч мэдж байгаа, бич тэр мэдж байгаа. Тэгээд шийдэл нь юу юм бэ гэх юм бол эхлээд мөнгө олох хэрэгтэй. За. Тэг яаж эхлээд мөнгө олох вэ гэсэн нэг том асуудал байгаа. Тэрийг эхлээд заах хэрэгтэй. За эхлээд мөнгө олох хэрэгтэй байна. За мөнгө олсныхан дараа олсон мөнгөөрөө юу хийх ёстой юм бэ? Тэгээд тэр үйлчлэл нь аягүй чухал. Тэгээ тэр үйлчлэл нь хаанаас өмдөрлөлт юм бэ гэх юм сэтгэл зүгээсээ. Тэгээ нэгдүгээрт мөнгө олох нь хэцүү байдаг юм аа, тийм амархан бишээ. Мөнгө олсон мөнгө алдчих юм бол айгүй хохирлттай, харамсалтай гэх мэт чинь. Одоо сургалт одоо энэ лекц хаанаас эхэлж байгаа юм бэ гэх юм бол номер 1 мөнгө олох хэрэгтэй. Тийм учраас хэдүүлээ. Бизнес хийж байгаа. Тийм. А парт 1 бол багаараа одоо бизнес план хийж байгаа. Дэми одоо 10 настай хүүхэд яаж мөнгө олох боломжтой юм бэ? Okay. And the brainstorm хийж байгаа хэдүүлээ. No. Okay. Манай багтаа хамт олон манай анад энэ сууж байна те. Би одоо энэ сууж байна. Дайми энэ сууж байна. Номер 1 бол дайми юугаараа дамжуулаад мөнгө олох боломжтой юм. Тэгээд дайми ямар санаа гаргасан бэ гэх юм бол би ерөөхдөө нэг нарийн баг хийж болно, би нэг пицца зарч болно. Тэрүүгээр дамжуулаад би ерөөхдөө fast food мөнгө олох боломжтой юм шиг. Тэгээд гэхдээ манай дайми хоол их дуртай. Пицца гэж байна. Эклер гэж болно. Тэгээд харамсалтай нь бол пицца халуун дээр нь зарахгүй л мух амттай. Тийм учраас одоо манай дайми юус хийж байгаа юм бэ? Окей. Бид эклер хийчихье. За тэгээд нэг дуурт бүтээгдэхүүн байгаа юм бол тий, худалдаа авах хэрэгтэй, зах зээл хэрэгтэй. Тэгэхээр энэ дээрээ би дамид юугаараа тусалж байгаа юм бэ гэх юм бол бусад авэж нэрсэн давуу тал нь юу юм бэ гэх юм бол би сургалт хийдэг, хүмүүс над дээр ирдэг. Тэр сургалт нараа хүмүүс бас манай дамийн ядаж шилбэл нэг жижиг юм саналлах юм бол авч магадгүй. Агсаа бүтэн өдөр олно. Тэ? Хүмүүс ирээд миний сургалт суудаг. Тэгэхээр сая ингээд дамитай юу ярьсан бэ гэх юм бол окей дами 30-50 хүн миний сургалт нар ирж байгаа юм бол чи юу их боломжтой юм бэ гэсэн чинь дами би 30-50 эклер зарч чадах юм байна. За нэгдүгээр зах зээлийн бүтнийг бүхлээр нь аван гэсэн байхгүй. Тийм учраас энэ дээрээ бас нэг жижиг хэлээ гэсэн юм байна тийм. Жи бүхлээр нь яахгүй. Тийм. Юу хэд 30 хүн ирлээ гэж бодоход чи нэг 10 эклер зарах гэж болтой юм бол юм. За. Одоо юу ихтэй байх юм бол дараа материал бол ноцтой тэр эклер гэсэн. Тэгээд тий, дүнсэн ажлаа тарцсан солонгост ч буудалтаа сууж байна. Хийх юм байхгүй тэгээд контент хийчих. Тэг. За 10 эклер хийх юм байна. Тэг ийм бичлэг явсныхан дараа ер нь сонголт дээр бид нараас юу исэн бэ гэвэл
Үтгэний төлөө гаргасан. Аа. Энд дээр айгуу сонирхолтой сайн юм ярьсан. And you want to use your own money? Юу өөрөө мөнгө ашиглана. Зүгээр чи түүхийн материал удаан. Тэгээд чи 10 ихээр юм шүү. Тэгээд би мөнгө алдчихвал чи минь аа таны мөнгөийг нөхөх юм уу? Тэгээд миний алдлыг нөхөх юм уу? That but then what if no one buys it? Чи надаас ихээр ахмаар би яах мөнгө алдсан биш үү? Тэгээд бүрэн хараа. I didn't ask би энэ хийх хүсэлгүй байна. Өөрө ер нь өөрө хийх хүсэлгүй байсан. Өөрө гэхдээ мөнгөндөө маш дуртай байсан. Тэгээд Дэми надаас юу асуусан бэ гэх юм бол аа надаа мөнгө хэрэгтэй байна. Манай ангийн найзууд бүгдээ тий орлоготой байна. Ээж аа мөнгө өгдөг юм байна. Тэгэл би ерөөхдөө тэр бэлгний бэлгээр авдаг мөнгө, өнгө авдаг мөнгө ямар ч үнцэнгүү. Тэгээд зүгээр дэлгүүр аваад үрчдэг. А тийм ч бас тэр ээж аваасаа эмээ аваасаа ингээд төрсөөрөөр авдаг, цагаансараар авдаг бэлэг бэлгээр ирсэн мөнгө ерөөхдөө сургамж ерөөсөө байхгүй зөв үрчдэг мөнгө байхгүй юу? Одоо бид нараас нэг удамжинда ингээд азар мөнгө олчихсан болох уу? Яасан сайхан юм бэ? Энийг ч гэсэн зовж олсон. Энийг алтаж болохгүй шүү гэж ерөөсөө боддгоо бид нар тээ ийм сарын цалин бид нар авах эрхтэй мөнгө тээ олсон мөнгөн дээр бүр харгас бүр хаанг санаандгүй бонус мөнгөсөөр олсон мөнгөндөө бас яг адилхан. Тийм учраас хизэн мөнгөтэй харьч сурдгийн бэ гэх юм бол өөрөө хөдөлмөрлөөд олсон мөнгө. Тийм учраас манай дэм юм надаас мөнгө нэгсэн, мөнгө асуусан. За би чам мөнгө өгөхгүй. Тэгэхдээ би чам яаж мөнгө олох юм? За яг санал тавьсна. Энэ шалгас авахгүй юм бол энэ дээр маш одоо сонирхолтой юу болж байгаа юм бэ гэх юм бол дэмэд зориг. Энэ ч нэг авахгүй юм бол би ингээд ампуурч юм байна. Тэгэд ээж аавын аягүй том үүрэг юу юм бэ гэх юм бол хүүхдүүдэд зориг өгөх нь амар том чухал юм. Тэ бидний хувьд бол 10 эклер хийнэ гэдэг чинь нэг сүртэй том юм шиг харагдахгүй. А тэгэхдээ томшуудын дунд бас насан туршсан хүмүүсийн дунд бас чи 10 эклерийг зарч чадах нь гэх юм бол маш олон хүмүүс бид зарч чадахгүй хаа гэж дуугарна хийж үзээгүй те ингээд би зардаг хүн бишээ. Аягүй олон шалтгаанууд орж ирнэ. Угаас 10хан эклер хутлааштай. А те фильтрээс өөрөө ингээд өөрөө хамгаалдаг их цан гаргадаг, үл тоодаггүй, тэнгэх мэт шин одоо дайми бас яг ажилхан зориггүй явж байгаа хүмүүс надаас авахгүй юм бол яах юм бэ гэсэн юу байгаа. Тэгээ энэ дээр хэдүүлээ хүүхдүүдтэй яг ингэ амьдралын томоохон юм замаар байгаа юм бол төслөөрөө заах нь аягүй зүв. Тэг хамт хийгээд хамт эрсдэл аваад ард нь зогсоод түшх нь аягүй зүв. Тэгээ би одоо юу санал болгож байгаа юм бэ гэх юм бол ями чи 12 эхлэх хичээ. Хоёрыг аваад чинь төсөөд хүмүүс амтлаад өгчихөө. Тэгээ чи бизнес баяртай дээр эхлэх авах нь чадхтай ихтэй ихтэй байна уу? Тэгээ би ихтэй байна гэж. Тэгэл. Окей. Баяртай юм бол авчнаа. Тэмүүлс 12-ыг хий. 10-ын зараа үзье. Тэгэл бизнес плана хийсэн. Энэ дундуур нь юу харуулаагүй юм бэ гэх юм бол бид Excel дээр суугаад, тэ найруулгын судлаад, тэгээд маргааш өглөө дэмэт юусэн бэ гэх юм бол дэлгүүр ороод бүх материалуудыг хөтөлтөө авсан. Тэгээ дараа нь чагсаалт гаргасан. Энэгээр дамжуулаад дами юу сурсан бэ гэх юм бол үртэг гэж юу юм бэ? Зарлагын тайлан гэж юу юм бэ? За тэгээд ерөнхийдөө эклер хийснийхэн дараа тэр ивент дээр сурвалт нэрэ орлого олж байгаа. Тэгээд тэр орлогоос нь зарлагуудыг хасгаараа тэгээ юу гарч ирдэг юм бэ гэх юм бол ашийн тооцоо. Үр ашийн тооцоо. Тэгээд тэрийг үргэлжлүүлээ ингэ ярих юм бол ерөнхийдөө орлогын тайлан. За ийм жижигхэн төслөөрөө дамжуулаад зориг сурж ийн. Зах зээл гэж юу юм бэ сурж ийн. Бүтээгт хүн гэж яг юу юм бэ сурч जैन тий зардлаг гэж яг юу юм бэ гэж сурч जैन орлого гэж яг юу юм бэ сурч байгаа аа тэгээ энэ үргэлжлүүлээ ингээ заагаал яваад ах юм бол бүртгүүлэл яваад ах юм бол орлого зарлагын тайлан тэгээ дараа нь дамиж жишээлбэл олон удаа энэ үйл ажиллагаа хийгээд тэгээ өөрийнхөө тайлан гаргасныхаа дараа ерөнхийдөө дами өөрийнхөө орлого зарлагынхаа тайлан гаргаж чадна тэгээ өөрийнхөө орлого зарлагын тайлан гаргасан юм чинь өөр компани орлого зарлагын тайлан унших юм бол ерөнхийдөө баримжаагаараа ойлголттой болчих. Тэргээрээ дамжуулаад бас санхүүгийн мэдлэгтэй болно тий. Ашигтай компани гэж үгүй юм бэ. Зарлаг өндөртэй компани гэж үгүй юм бэ гэх мэт. Тий. Айгүй олон өгөөчтэй. Тий. Approximate price нь олдог. Бид нар энд юу хийсэн бэ гэх юм бол үтгэн гаргасан. Тий 12 эклерийн. За тий 12 эклерийн 2 эклер нь маркетинг эклер юм байна. Тийм учраас 10 эклер зарах юм байна. Тэгэхээр 10 эклерээс бид нэр их одоо орлого авах хэрэгтэй юм бэ? Зарлага нөхөхийн тулд тэгээд нэмээ хэр их ашиг авмаар байгаа юм бэ? Тэгээд нэг эклерийг 3300-аар зархаа шийдлээ. Хэцүү юм юу байсан бэ? Тэг.
математик бас хийж байгаа, таамаглаж байгаа тийм. Гэх мэт. За одоо ингээд гээд хараад Eclair хийж байгаа. Hey, I'm making eclairs here. Eclair хийгээд эхэлж байна. Тэг үндэг хагалж байна. Одоо энэ бол cornstarch хийж байна тийм. Зуурлалтдаг юм сүү байна. Тэгээд амиг тоо ерхдөө энэ бүх юм найруулаад эн кремний хийж байгаа салан сүү өндөр одоо жоохон гүл хийдэг лөө үлээ. Дайми үзүүлэлтээ хатгаад өндөр хийгээд гэх юм чи манай дайми юм дээр аяваа одоо авьяасыг хийс илүү бигштэй аяваа хоол хийдэг. Мөн дээр нь тийм учраас хөөхт өгдөггүй. Тэ а энэ дээр зах ороод жинхэнэ ванила авсан. Тэ ванила экстракт биш. Ванилагийн сахар биш. Тэ жинхэнэ ванила хөлтэй авсан. Энд дээр л тий дотор. But the older like these this is some Mexican type. Мексик. Эсвэл батригээ тэр өдөр бол хүмүүс айгүй гоё эклер хийсэн шүү. За тэгээд эклер хийгээд айгүй нэрийн хэмжээд тий грамлаад л тэгээд грам өртөг мөртгөн бүгдийг ингээ бүртгээ яваад эм бабарах тусаг уу? Тэг би бараг төслөг ганцхан одоо төсөлх нь одоо энд дээр төсөлж байгаа. Одоо энэ дээрээ би ингээ асах хамт шийх юм. Тэг ажилт хараад нэг юу жоох хүмүүс тэг тогтой цолонс байгаа хүмүүс бүр минь төргий тэг сайхан амарч аваа. Гурлаа ингээ хийж гээ. За ингээ сүгэ хийж гээ. Тэг энэ дээр юу хийж байгаа юм бол нөгөө эклерийн нөгөө упс жоох асуус шүү дээ. Айгу нэрийн одоо энэ дээр ингээд желатин үүсч дээ тийм манай дэми бас энэ химийн айгу сайн судалтай айгу дуртай тийм одоо ингээд шахаад хэлбэрт оруулж байна дэми бүгдийн өөрөө хийгээл тийм энэ одоо ингээд цоохон дотор ингээд өвөл тамроод тэгэл айгу гоё юм тийм клэр болчихдээ тийм одоо цоохон хийгээд Okay, now these are the shells. No, shell with the butter literally crackling on top. There's 14 than the estimated, but these are pretty large. Нилийн том болохоор байна. За. Тэгээд part 3 юу? Part 1 нь бол business plan байсан, part 2 нь бол эхлээг нэх юм байсан. За part 3 нь бол одоо ингэ зарах нь амьдами айгу тансаг цагаан сарын эдээ мэдээ айлтдаг савнуудыг ашигласан. Тэгээ төлөвшүүрийн баахан хайрцмдаг аваад та сайн харсан бол эклерууд дээр бүр ингээл алтан навч тавьсан. Тэгэл яг оо энэ дээр нэг юм бэл юм ус өгөө байгаа. Би гараа гоц байсан. Тэг би анхааруулсан л та. Тэгээд одоо хаан бэл юм өссөн баа тий. Тэгэл бүгдийн нэг гоё ингээд Тэгэл ананттай яг энэ үедээ бичлэгээ хийж байгаа. Тэгээд эми юу ч хэлсэн мэрхэн бол аа одоо сурал завсарлах гэж байгаа. Тэгээд завсарлагын цаг үеинд нөлөөж байгаа. Тэгээд пауз болчоор хүмүүс кофе мофи уугаад тэг амраад эхлэх юм бол завсарлааны дундуур би эклер зарнаа. Тэгээд тэр юу болох вэ? Hopefully we make even the slightest bit of success or else I'm getting much more broke. Тэгээд эми энэ дээр юу ч хэлсэн мэрхэн бол ёо хэдэн эклер зарагтаасаа яад их юм бол миний хамаг мөнгө ишээ явцсан дампуурлын эрсдэл байгаа шүү. Тэгээ эндээ юу харагч байна их юм бол зөрөггүй, өөртөө итгэхгүй, тэ зах зээл туршигтаагүй, юм зарч үзээгүй, хүмүүс миний бүтээгдэхүүн авах юм уу? Тэгээ айгүй бол хэрэгцээ байгаа штэ. Би хүүхд юм чин надаас авахгүй. Энэ яг дэлгүүрийн юм биш юм чин надаас авахгүй. Тэгээ бид нэр бүгдээр нэг шинэ юм эхлүүлэхтэй, бизнес эхлүүлэхтэй, шинэ ажлын байр дээр юм туршиж үзэхтэй. Дандаа нэг шинэ харанхуу орч үзээгүү, гэрэлтүүлч үзээгүү, алхаж явж үзээгүү замлуу орхороо биднэрт юу дутт юм бэ гэх юм бол зөрөг дутдаг. За тэгээ энэгээр дамжлаад би бас юу харуулж ийнэ гэх юм бол яг гоо төслөөрөө дамжлаа юм зааж байгаа. Эклер хийхээрээ дамжлаа юм зааж байгаа. Тэгэхээр хамгийн одоо үндсэн юм гол юм би юу гэдэг байна гэх юм бол хамт байгаад араас нь түшээд туслаад дэмжиэд суур одоо надад байгаа боломжуудын дамжтай ашиглуулад тэгтээ өөрөөр нь ингээд замыг алхуулад хүүгээ тодорхой хэмжээний зөрөгтэй олгож байгаа юм жижиг юмнаас тий. Тэгээд манай хүү одоо энэ юм ингээд зараа дуусны дараа ямар зөрөгтэй болох юм бэ гэх мөхөө би тий 30 40 мянган төгрөгийг
асууд руу олж чадах юм байна гэсэн зорилготой олчихгүй. А тэгээ 40 мянган зорилготой болоод ирэх юм бол тэг 80 мянган төгрөгийн зориг болно гэх асуудал. Марж байгаа юм уу? Тэг. Марж байгаа. Сүүлд болж байгаа энэ хөрөнгө оруулалтын сургалт засалчаад тэр дундаад энэ тэг өөрөө бүтээгдэхүүн үйлчлэгээ хүмүүстэй ингээд санал болгож байна тэг. За. Солонгост байгаа гэж хэлсэн. Яг үх юм бол энэ сургалтаа би Солонгост хийж байгаа хөрөнгө оруулалтын сургалт. Багц ярьж бүрдүүлэх юм. Анхныхаа хөрөнгө оруулалт яаж хийх вэ? Байрны уршлагаа хэрхэн оновчтой бүрдүүлээ? Тэгээ Монголдо буцаж явахдаа нэг өрөө юм, хоёр өрөө байр биш те. Гур өрөө байр. Эсвэл өөрөө бизнес эхлүүлмээр байгаа юм бол тэрэндээ өөрөө хэрхэн бэлтгэх вэ? Тэгээд хамгийн гол нь нэгдүгээрт мөнгөө яаж алдах уу байх уу? Өмнөх алдаануудаа яаж хийхгүй байх уу? Тэгээг оновчтой, үр өгөөчтэй те. Солонгосто насаараа байх шаарлаггүй тий цөөх хэдэн жил ажиллаад багцаа бүрдүүлээд хэрхэн одоо санхүү эрчлөөтэй ч юм уу эсвэл байрны мөнгөтэй ч юм уу өөрийнхөө бизнес эхлүүлэх үр дарах гэх мэт чинь бид нэр бүгдээрээ ямар нэгэн байдлаар тий мөнгөний асуудалтай байдаг. За тэрнэр дэмжих гээд ийм сургалт хийж байгаа. Удахгүй болох юм. 2 сарын 3-нд. Тэг хаана болох юм бэ гэх юм бол тий доор мэдээлэл нь одоо нэрийн хаяг маяг юм байгаа. 6-аас 10 цагийн хооронд тэгээд энэ сургалт дуусны хадараа чөлөө цаг байгаа. Бид нэр хаолнд орно. Зөндөө юм надаас асууж болно. Би бас time to die номоо авчирсан байгаа. Надаас бас худалдаа авч болно. Тэгээд сургалтын өмнө ч гэсэн төрүүлээд ирэх юм бол надаас зөндөө юм асууж болно. Тэгээд сургалтын дараа бас надтай зүг хаолмол идэл чөлөөтэй шүү. За. Окей. Тэгээд Дамигийн бизнес руугаа буцъя. Тэгээд нэг нэгээр одоо энэс Дамигаас юм худалдаа. Тэгээд Эй, яа гэмүү байна гэсэн юм. Дами бизнес мөнгө гэдэг үү? Малтай хийж юм. Бизнесийн худалдаа хийнэ гэдэг чинь задаа мөнгө хэрэгтэй, карт мушигч хэрэгтэй. Тэгээд ингээд 24k. Энэ их ч бол дами бизнесийн юу асуус гэхдээ дами чи энэ дээр юу хийсэн гэсэн 24k гэсэн юм бизнес хийжүүлээд байна тэ. Яг одоо дами юм. Одоо яг зөрөг орж байгаа. Айгүй хөрхөн. I got 5,000. One person just gave me this, even though I told them there is no extra money or change. Damn it! Nikon, how many people use it? How many people use it? That's a lot. Just take it. Damn it! Build this thing. I go. I see. Yeah. Damn it! Book. Clear the darsen. First day of. Yeah. Do you see that? Ахни утро. Тимун гилле ямар байсан гэсэн чи? Ой. Тэгээ яг энэ дээр нэг юм клавцсан. Тэгээд дами бизнесийн тухай юу гоё байсан бэ те? Юу гоё байсан бэ гэсэн чинь юм зарах мөнгөтэй болох юм гоё байсан байна. Гэхдээ яг тэр биш л те. Ерөнхийдөө юу гоё байсан бэ гэх юм бол тодорхой ингээд хэмжтэй байна. Нэг хаалга нэгсэн, чинь нэгсэн, хаалга нэгсэн. Тэр нь бол энэ хаалга байж тэ иш ороч гэсэн өрлөг шахалт өгсөн чинь тах зориггүй байсан. Тэгээд дэмжсэн, анхны алхам хамт хийсэн. Тэгээд тэр хаалгалаа орсон чи тийм аимшигт ертөнц биш юм байна гэсэн одоо дүгнэлт нь хүрсэн. Зоригтой болсон. Тэгээд энэ өрөө маань одоо баг багаар алхсааргаад нэг том өрөө шиг болдог. Тухтай болж байгаа. Тэгээд ерөөхдөө яаж энэ өдөртөө дайми жижигхэн хэмжээгээр ч гэсэн шинээр төрсэн. Яаж төрсэн бэ гэх юм бол тийм нэмэлт орлого олох боломжтой байна гэсэн юм уу. Тэр нь аимшиггүй. Тэгээд юу хийх вэ? Нэг эклерийг 3300-аар бараг 12 шиг гээд марсан. Тэгээд эндээ дамаас юу асуусан гэх юм бол заа минь их юу сурсан бэ? Дараагийн удаа хэдүүлээ хоёлаа юу чи юу их юм бэ? Гэсэн чинь үнэ нэм. Яг гэх юм бол хамаг эклерүүд нь шууд зарагдсан. Тэгээд энэ та дамигийн мөрөг цагаар харж байгаа хэрэг тийм баяртай байгаа. Тэр мөнгөндөө биш ээ, тий? Ингэж болох юм байна аа. Тэгэхээр асуудэр ингэж өнгөрүүлж болох юм байна. Хүмүүс надаас маш олон шинэ ойлголтууд болсон. Өөрийнхөө баг гоё бэлэг сюрприз барьсан. Хүмүүс надаас юм авдаг юм байна. Хүмүүс надаа мөнгө өгдөг юм байна. Би өмнө нөгөө хийсэн юмараа юм хэлцэл бартер хийж болох юм байна гэсэн айгүй хөөрхөн ойлголтууд авсан. За тэгээд таад өөрөө бас эндээс ямар жишээ авах боломжтой юм бэ гэх юм бол тэр онлууд нь нэг чухал бишээ. Одоо жишээлбэл би дамид нэг ном өгөөд ингэрэ тэгэрэ гэх юм бол загын зааё тэг хэрэгжүүлэхгүй юм бол мах цуснд нь шингэхгүй. Тэгээд зориг авахгүй. Эсвэл алтай хийснийхэн дараа за ингэж болохгүй байна гэсэн бас ойлголт нь өрөхгүй байхгүй. За тэг миний хэлэх гээд байгаа юм таад хасаа бүтэн сайн завтай.
Тэгээд хамаатан саатан энэ тэнд ирдэг, цуглардаг. Тэгээд цагаан сар гих мэтчлэн тэг 100 мөн лагер дээр тэ тэгэл куки муки эсвэл нэг тустай ивент хийгээд тэ ажил дээр ч юм уу хүүхдээ охноо хүүгээ охноо аваа яваад тэ юм заруулаад тэгэд энэ бидний хувьд бол 12 эклер 30 хэд мянган төгрөг бол аюу жижигхэн мөнгө ерөөсөө бид нар нэг тоохгүй. Гэхдээ хүүхдүүдийн хувьд бол одоо жишээлбэл дайми муухай эклер хийгээд хэн ч авахгүй байсан бол аюу том сургамж авах боломжтой. Хямдхан байхгүй үртгэн аюу баг. Тэгээ дараа нь дайми мөнгөөр зөндөө юм хийж үзсэн тий. Тэгээ алтаанаасаа яг өөрийнхөө олсон мөнгөөрөө алтаа хийх юм бол 10, 11, 12 настайгаа ийм том том алтаануудаа хийгээд сургамжуудаа одоо бага мөнгөндөр хийчих юм бол бид нар шиг одоо 20 30 настайгаа 20 30 50 сая 100 саяар алдах тийм үйлдэл хийх байхгүй яа гэх юм бол аль хэдийн тийм том өвдөлтүүдээ хашин хямдхан байх дээр нь авсан байгаа. За тэгээ анхаарал хандуулсан баярлалаа. Тэгээд солонгос ус тий баяртай гэж хэлье. Тэгээд та завтай юм бол 2 сарын 3-нд 6-аас 10 цагийн хооронд хөрөнгө оруулалтын сургалтаар уулзъя. Дайми хамсалт хамт байх боо эклер гэсэн юм байхгүй. Тэгтээ надаас илүү гоё мэдлэг авах боломжтой шүү. Тэгээд асуудал уулцгаая. Тэг анхаарал хандуулсан баярлалаа. Баяртай.